газар хамтарч одоо цагдаагийн ажиллах нөхцөл байдлыг одоо бүрдүүлж гэр одоо альбан хөрөг тогтжуулж альбаны унааг тогтжуулж өгч байгаад үнэхээр баяртай байна. Тэр энэ цагдаагийн хөпоны үед байгуулах зүйлс бидсэн бай. Манай ардхан бас хөндөр зүтгэлтэй байгаа. Тэгээ цагдаагийн байр шилхэн дороод бас өлчид бидэнд жигсэн одоо малын хулгайгаас сэрэмжлэх дөргийн шуурхай үйлчлэл биднэрт бас хэрэгтэй юм болж байна. За өнөөдөр манай суманд цагдаагийн шинэ хөпон ашиглалтанд орж байна. Энэ нь манай цагдаагийн байгууллага аргитын одоо хев журмыг сахиулах үйл ажиллагаанд чухал одоо ачаалалттай ажил арга хэмжээ болж байна. Цагдаагийн ерөнхий газар аймгийн цагдаагийн газраас манай сумын ажлыг бас дэмжиж хэмжээний хөрөнгө оруулалтуудыг бас хийж байна. Энэ жишээлбэл манай цагдаагийн хэсэгт автомашиныг олголоо. Мөн компаниас одоо мотоцикл өгсөн. Манай сумын онцлогийн хувьд бас мал хулгайлах гэмтэрэг бас нэлээд гардаг. Улаанбаатар хоттойгоор нэлээд хөдөлгөөнтэй байдаг. Энэ дээр болоод энэ хангалт нөхцөл боломжоор хангаж өгснөөр энэ хүү гэмтэрэг одоо буурнаа гэж тийж байна. Цагдаагийн ерөнхий газрын даргаын тушаалаар байгаль орчны хамгааллын нэгдсэн арга хэмжээ нийс Улаанбаатар хотын хэмжээнд эхэлж байна. За энэ ажлыг нийслэлийн цагдаагийн газар хариуцсан явуулах юм. Энэ ажлын хүрээнд богд уул туул голыг одоо хамгаалах арга хэмжээ авна. Цагдаа дутуудын цэргийн нийт одоо нийслэлийн хүрээний албаагчид туул голын дагуух хог хур огийг одоо цэвэрлэх, за мөн туул богд ууланд гарч байгаа байгалийн хамгаалагч журмын эсрэг гэмтрэгийг илрүүлэх, за захиргааны жирчлэгийг одоо дасан зогсоох ажлуудад хэвтэн, за богд ууланд ялангуяа одоо өдөөд самар одоо болсон гэдэг самар төвх чимс төвх, за хууль бусаар мод бэлтгэх, туул голын айс ав газруудад одоо хог буулгах, мөн хайр гачих одоо ийм цогцгүй зүгтлүүд гардаг. За үүнийг дасан зогсоох чиглэлээр цагдаагийн байгууллага дутуудын цэргийн нийт албан хаагчид ажиллаж байгаа юм. За цагдаа дутуудын цэргийн албан хаагчдын гаргасан энэ санаачлалыг манай нийслэлчүүд, тэр тусмаа аж ахуй нэгж байгууллагууд, залуучууд одоо дэмжиж байгалаа хамгаалах чиглэлд тодорхой ажил зохион байгуулна гэдэг тэтгэж байна. За энэ ажил нэлээд хэд хоног үргэлжлэх юм. За энэ ажлын хүрээнд мөн хулгайгаар одоо мод бэлтгэх, за мөн байгаль орчны бохирдуулсан гэмтрэгийг дасан зогсоож эхэллээ анхаарч ажиллана. Та цагдаагийн байгууллагын үйлчилгээ тусламж охийн тулд нийслэлийн цагдаагийн газрын мэдээлэл шуурхай удирдлагын төвийн 102 тоо дутсаар болон аль ойр байрлаж байгаа цагдаагийн хилтэс, тасаг, ороодын цагдаагийн хэсэг, хөдөлгөөнт машин тэргүүлийн хэсэгт хандна уу. Амар тайван амьдралын төлөө хамтдаа.